Аймгийн засаг даргын тамгийн газар, хүнс хөдөө аж ахуй, жижиг дүнд үйлдвэрлэлийн газар, газурт компани Агро машдаг, Энсодо тракторын компани хамтран Монголда тэр дундаа Дархуул аймагт анх удаа хөдөө аж ахуйн техник технологийн Агротех Монгол 2011 үзэсгэлэн худалдааг зохион явуулж энэ өдөр нээлттэй арга хэмжээг газурт компани байранд хийсэн юм а. Энэхүү үзэсгэлэнд зохион байгуулагчид болон оролцогч байгууллагуудаас гадна хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн амны төрийн нарийн бичгийн дарга гамтлаг оролцсон юм а. Үзэсгэлийн гол зорилго нь хөдөө аж ахуйн тоног төхөөрөмж борлуулдаг аж ахуй нэгж байгууллага иргэд өөрсдийн бараа бүтээгдэхүүнээ газар тариалан эрхлэгч иргэдтэй танилцуулж өөр хоорондоо харилцан туршлага судлах үзэсгэлэнгээр дамжуулан бараа бүтээгдэхүүнээ сонирхож иргэдтэй хямдралтай өнөр борлуулахад оршжээ. Энэ үзэсгэлэн худалдаа зохион байгуулж байгаагийн хамгийн гол ачаал бүгд нь за сүүлийн жилүүдэд Монгол улсын газар тариалангийн салбар ялангуяа үр дүрэний одоо чиглэлээр нэлээд бас хөгжих бас чиг хандлага нь нэлээд нааштай юм хэлбрээр хөгжиж байгаа. Энтэй холбоотойгоор техникийн шинжилт, газар тариалангийн технологийн шинжилтийг заашгүй юм шаардлага байна. Тэгээд тариал эргэж байгаа аж ахуйн иргэд маань өөрөөсөө одоо тэр болгон энэ өндөр хөгжлийн орнуудын өндөр хөгжлийн жилдээ техник үзэх бас сарахан боломжгүй. Тийм учраас газар дээр нь гол тариалан эргэлж байгаа аж ахуй нэгж иргэдтэй энэ одоо олон улсын том компаниудыг урж оролцуулж энэ техникийнх нь одоо хүчин чадал, технологийнх нь танилцуулах ийм одоо гол зорилготой. Тэгээд энэ үсэнд нийтдээ гадаад энэ 33 компани, за манай дотоодын бараг 60 гаруй компани нийтдээ 100 орчим компани оролцож байна. Хөдөө аж ахуйн техник технологийн Агротек 2011 үзэсгэлэн худалдаанд манай аймгаас гадна Улаанбаатар, Сэлэнг зэрэг аймагуудад үйл ажиллагаагаа явуулж ирсэн компани оролцож тоног төхөөрөмжөө хямдралтай өнөр худалдаж байсан юм а. Тухайлбал 2000-аад даах үрээ техникийн худалдааны төвд хамгийн анхны хөдөө аж ахуйн сэлбгийг Орос улбаны улсын Москва, Ирхүү, мөн Украины Кивэн үйлдвэрийн албан ёсны гэрэт борлуулагч Алтайски шинийн дугуйн үйлдвэрээс хөдөө аж ахуйн болон автомашины бүх төрлийн дугуйг импортлон оруулж ирдэг мөнх шижир тариа компани оролцож бараа бүтээгдэхүүнээ хямдралтай өнөр худалдаалж байсан юм а. Оригинал сэлбгийг хэрэглэгчдэд цаг алдалгүй хүргэж чаддаг мөнх шижир тариа компани Т150 тракторын бүх төрлийн сэлбэг, компаний бүх төрлийн сэлбэг, Ремен, Алтайски шинийн заводын Z131, Z130, MTZ80, 82, 50 тракторын бүх төрлийн сэлбэг, хадлангийн бүх төрлийн сэлбэг, хаврын тариалтын үед хамгийн хэрэгцээ шаардлагатай байдаг тариалтын дүүжин машин механизмын сэлбэг, гидро нацаас болон бусад сэлбүүдийг газар эрхлэгч иргэддээ сонирхуулж хамгийн хямд үнийг саналлгаж байсан юм а. Манай компани одоо яг Агротех гэд 2011 оны энэ хаврын үзэсгэлэн худалдаанд ирж оролцож байгаа. Тэгээд манайх Оросын холбооны улсаас бүх төрлийн одоо цапаас сэлбэг, дээр нь тэгээд дугуй одоо бүх төрлийн дугуй хөдөө аж ахуйн машин, трактор, комбайны бүх төрлийн дугуй манайх оруулж ирж байгаа. Тэгээд манайх өнөөдөр бүтээгдэхүүнүүдээ энэ танаа энэ одоо үзэсгэлэн худалдаанд хүрэлцэн ирж дэлгэж одоо та бүхэнд танилцуулж байна. Үүн нь хямдралтай байгаа. Бид нэ тодорхой хэмжээгээр одоо үзэсгэлэнд ирж байгаа болохоор тодорхой хэмжээний хямдралтай энэ бүндээ худалдаа явуулж байгаа. Хаврын үрлэгээ, зуны хадлан, намрын тариа болон хүнсний ногооны хураалтын бүх төрлийн оригинал сэлбгийг үзэгч та бүхэн хайж байгаа бол үйлдвэрийн оронд байрлаг газарт компани үзэсгэлэнгийн дахинд гарч байгаа Агротек 2011 үзэсгэлэн худалдаанд зориод үзээрэй. Энэхүү үзэсгэлэнгийн зохион байгуулагчийн нэг Энсодо тракторын компани 2009 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд Америкийн нэгдсэн улс, Канад, Итали, Испан зэрэг улсуудын хөдөө аж ахуйн шилдэг техник хэрэгсэл тоног төхөөрөмж үйлдвэрлэгч 15 компани Монголд халбиасны борлуулагч юм байна. Тэд Монголынхон газар тариалан эрхлэгч иргэддээ зориулан хамгийн найдвартай чанартай хөрөнгө баг зарцуулдаг трактор, комбайн, ангилан хадагч, үрлэгч, хор цацагч, уранш боловсруулагч үлтийн техник, хадлангийн тоног төхөөрөмж үр тариа хадгалах, аж ах буул хэрэгсэл, тарималын үр бордоо, ургамал хамгаалтын бодисыг гадаад орнуудаас оруулж ирдэг гэнэ. Тус компани хэрэглэгч болол үзэгч та зохис үйлчлэгийг нэг дараас авч найдвартай, чанартай бүтээгдэхүүн хэрэглэж, урд хожид байгаагүй ургацыг хураах боломж бүртгэнэ. Тиймээс хэрэглэгч та бүхэн 2 өдөр үргэлжлэх үзэсгэлэнтэйг зорж, тэр дундаа Энсодо тракторын компани бүтээгдэхүүн тоног төхөөрөмжийг нэг сонирхоод үзээрэй. Тус компани бусдаас ялгарх онцлог нь Монголынхаа уур амьсгалтай төстэй Канада Улсын хөдөө аж ахуйн шилдэг техник технологиг Монголдо нэвтрүүлдгээрээ давуу талтай байна. Энсодо тракторын компани сүүлийн 3 жил Хойд Америк, Европоос хөдөө аж ахуйн тоног төхөөрөмж оруулж ирж байна. Манайх бол одоо бусдаас онцлог зүйл гэх юм бол манайх Дархан уул аймагт сэлбэг засвар үйлчилгээний мэрэгжсэн төвтөө. Энэ нөгөөд дамжуул сэлбэг засвар үйлчилгээг баталгаа засвар үйлчилгээг хангаж байгаа. Тэгээд дэлхийн алдартай брэнд болох
кейс Нью Холланд гэдэг трактор өдөөч хоног төхөөрөмж үйлдвэрлэдэг компани бүх тоног төхөөрөмжийг бид нар санал болгож байна. Одоогийн байдлаар бид нар энэ манай Монголд анх удаа зохион байгуулагдаж байгаа энэ хөдөөчхөн үзэсгэлэнд зориулж техникүүдийн татан авалт хийсэн байгаа. Энэ зориулэд одоо зарим техникүүдээ одоо хямдруулж тусга хямдрал үзүүлсэн. Өчигдрийн байдлаар бид нар үзэсгэлэнд зориулж авчирсан тракторнаас мань 200 зарагчлаа өнөөдрийн үзэсгэлэн дээр. Анх удаа хөдөө аж ахуйн техник технологийн Агротек Монгол 2011 үзэсгэлэн худалдаанд оролцогч аж ахуйн нэгж байгууллагууд өөр өөрсдийн бүтээгдэхүүнийг сонирхож иргэдтэй танилцуулж бүгд тодорхой хэмжээгээр үнэ бууруулж байсан юм. Өнгөрсөн 9 сараас эхлэн үйл ажиллагаа явуулж эхэлсэн UMO хөдөө аж ахуйн компани Япон улсаас хөдөө аж ахуйн бүхэл чиглэлийн тоног төхөөрөмжийг оруулж ирдэг гэнэ. Үүний дотор хурс сэрүүлэгч, зөөхий зохиогч, цахилгаан үсүр, хор цацагч, усны нацоос, үр тариа цайруулагч, төмөс цэвэрлэгч, анжис зэрэг бага уурын тоног төхөөрөмж ус гадна том уурын Япон улсаас 10-аас 105 морины хүчин чадалтай тракторыг газар тариалан эрхлэл ширгэдтэй зориулан оруулж ирдэг гэнэ. Тэд хамгийн сүүлд Шинэ Зеланд улсын цахилгаан хашааг Монголд анх удаа шинээр оруулж иржээ. Энэхүү цахилгаан хашааны гол онцлог нь зөөвөр их бөгөөд хаана хизээч ашиглах боломжтой бас гадна малын бэлчээр ногооны талбайг хамгаалдагаараа ач холбогдолтой байна. За манайх United Mile Order гэдэг компани байгаа. Японоос хөдөө аж ахуйн тоон төхөөрөмж, Япон трактор хөдөө аж ахуйн бүх төрлийн тоон төхөөрөмжөд оруулж ирдэг. Япон тракторын давуу тал нь бол эвдрэл багатай. 5-аас 10 жил бол баталгаатай хэрэглэдэг. Сэлбэг хэрэгслийг манайх нийлүүлдэг. Бүх төрлийн тракторууд байгаа. Жишээ нь 10 морины хүчтэй сахуулаад 105 морины хүчтэй Япон тракторууд манад байгаа. Өшөө давуу тал нэгээр дөрөв дугуйнд маяждаг хөдөө аж ахуйн голтой мөн дагалт хэрэгслүүдийг бол Японоос нийлүүлж байгаа. Мөн манайх бол бас анх удаа Монголд ийм цахилгаан хашаа гэж оруулж ирж байгаа. Нью Зеландаас оруулж ирж байгаа. Энэ бол бэлчээр хамгаалах зорилготой. Балын бэлчээр мөн ногооны талбай дээр хамгаалах зорилготой тийм бүтээгдэхүүн байгаамаа. Хадлангийн тон нөхөрөмж байна. Энэ бол өвс пресслэгч Японоос оруулж ирсэн брендинг 20-25 кг-ыг бол пресслж боодог. 1 жилийн баталгаа өгж байгаа. Бүх төрөнг төрөлд тоног төхөөрөмжийг бол манайх компани хариуцж дааж байгаа. Монголд бас анх удаа оруулж ирж байгаа энэ тоног төхөөрөмж байна. За ялгарх онцлог нэг бол манайх ер нь бол манайх оруулж ирсэн тоног төхөөрөмжийн бүх сэлбэг хэрэгслийг дааж байгаа. Жилийн баталгаа өгж байгаа. Засвар үйлчлэгээг мөн бид нар давхар хариуцж байгаа. Энэхүү цахилгаан хашааг сонирхож байгаа иргэд та бүхэн үйлдвэрийн оройнд байрлах газарт компанийн үзэсгэлэнгийн тахимж ариараа. Таны тарьсан ногоог таны өмнөөс хамгаалж, малыг тань ийш тийш явахаас урьдчилан сэргийлж чадах Монголд анх удаа орж ирсэн цахилгаан хашааг зөвхөн UMO компани хаанч байхгүй хямдхан үнээр борлуулж байна. Тус компани энэ үзэсгэлэнд зориулан мөн л тоног төхөөрөмжөндөө онцгой хямдралыг зарлаж байгааг ахин дуулгая. Ийхүү өнөөдөр хөдөө аж ахуйн техник технологийн Агротек 2011 үзэсгэлэн худалдаа нээлтээ хийж газар тариалан эрхлэгч иргэд та бүхэндээ хаанч байхгүй хямд үнийг санал болгож нэг дараас өөр хэрэгцээтэй бүхий л тоног төхөөрөмжөө авах боломжийг олгоод байна.